Саксон бүмгийн оюутны университетд оролцох шөвшөө багийн бүрэлдэхүүнийг танилцуулах Монгол улсын гавьяа тасгалжуулагч Цэвэр бол дээдлийн 3 удаагийн аврах хасын бүлгүүд багийн тасгалжуулагч Баяр Цогт нарын үлдэрдүүлсэн 20 тоглогч бас бүрдэж байна. Тоглогчдын хувьд дийлэнх нь худалдаа үйлдвэрлэлийн сургуулийн тамирчид. Учир нь өнгөрсөн жилийн оюутны лиг төрүүлсэн баг олон улсын университетд оролцох их авсан юм байна. Зүгээр яг университет ингээд оролцох гэж байгаа юм тоглолтууд мэдээж хэрэг одоо манай сургууль бол яг их хин авсан. А гэхдээ бол бас нэг улс орны нэр хүндтэй холбоотой болох теэр яг одоо цэвэр одоо манай сургуулийн баг бол тэнд очиод болоод ингээд тоглоход бол хүндрэлтэй л дээ. Тийм учраас би бол одоо өөрийнхөө багийн эхний одоо гарааны 5 хүн. За тэгээд одоо бусад багуудаас одоо 11 сарын чинь Азиад явах гэж байгаа улсын шгшээ явагийн залуучуудаас бас оюутан залуучуудаас хүч нэмэрлээд ингээд явах гэж байгаа юм. Мөнх төвшингийн хамгийн хүндэлдэг хүмүүсийн нэг бол яхаар гуй түүнийг их сургуулийн сагсан бөмбөгийн ертөнцөд ухтаж авсан гавья тасгалжуулагч Цэвэр бол юм а. Энэ л хүнээс их зүйл сурч амжилтын гараа худалдаа үйлдвэрлэлийн дээд сургуулаас л эхэлсэндэ гэдэг үгийг ахин дахин ярих тун дуртай юм лээ. Харин багшин шавига толгойтой ухаалаг тоглогч гэж сайшаасан. За би мөнх төвшинг бол одоо манай сургууль ихтэй бол яг одоо 23 дугаар сургуулийн шгшээ тоглож исэн одоо энэ пүрүүдэрж багштай тоглож ирсэн гэдээ хэлсэн. За яг тэр үедээ бол чадвар чансаа бол яг одоо 10 жилийн өсвөрийн хүүхдийн чадварын тэр хэмжээнд байсан. За одоо бол одоо 3 жил над дээр бэлтгэл хийчлээ. А 3 жил одоо лигд бас тоглож үзлээ. Нилийн одоо чадвар бол их агцсан байгаа. За өөрөө ч их хамгийн гол нь өөрөө их сэтгэлтэй. Тэгээ өөрөө бол бас их овсгоотой, угнууд толгой өгсөн тийм л дээ. А зүгээр яг жоохон хурд хүчний юм жоохон дутанг байдаг юм тий. Сагсангийн ойлголтыг тусгаж авахтай манай хүн бол их тийм хурдан зөв тусгаж аваад тийм л одоо дамгаж чанартай да. Өмнөх жилүүдэд зохион байгуулагдсан Сагсан бөмбөгийн университетд улс орнуудын оюутны шгшээ баг бүрэн бүрэлдэхүүнээр оролцдог байжээ. Харин энэ жилээс эхлэн дүрм өөрчлөгдсөн байна. Оюутны тэмцээнд төрүүлсэн баг бүрэлдэхүүнээрээ оролцох болжээ. Тийм болохоор манай шгшээ багийн залуус боломжийн амжилт гаргах магадaltaй гэж дасгалжуулагч нь үзэж байсан юм аа. Монголын залуу сагсчдын ур чадвар биеийн ерөнхий хөгжил ойролцоо. Тийм учраас хамгийн гол нь хоорондоо ойлголцож нэг баг болох нь чухал гэдгийг ч Монголын Сагсан бөмбөгийн гавьяа дасгалжуулагч Цэвэр бал анзаарсан. Одоо цаг ураг 8 бол чинь хой зогч мэлтгэл хийчихв үдэ. Тэгээд эд дундаа л үргэлжлээд л ах шүүгээ. Нэр нь хэр вэ? Оо, дайцгүй дайцгүй. Өнөөдөр баг яг цуглал. Өнөөдөр нэг товол тестч үзчих ах шүүгээ. Маргааснаас яг бэлтгэх. Чиний хувьд ер нь урд өмнө гадагшаа тэмцээнд явж исэн үү? Урд өмнө явж байгаагүй. Одоо энэ анх тэмцээн гадагш явж байгаа. Ер нь хэр давталж байна? Үе. Ер нь гайгүйсэн тий. Нэг болчих. Дотоодтой олж байгаа тэмцээнд оролцоод хамгийн их хөдөлж исэн тоглолт нь ямар тоглолт вэ? Лигийн талынлаа тоглолтууд тэгээ залуучдын улсын аваргийн авалт тоглолт. Тэм тоглолтууд өнөө их тоглолт шүү. Тамирчин бүрийн мөрөөдөл гэхээр олимпийн аварга болох байдаг аахгүй юу? Та нарын хувьд гэх юм бол олимпийн аварга болно гэдэг бол бас бүхэг мэт боловч бас чамд бас нэг Сагсан бөмбөгийн ертөнцид одоо тэр оргилд нь хүрхийсэн гэсэн нэг бодол байдаг л. Миний хувьд бол зөвлөлт Азад Монголынхаа нэрийг өндөрт гаргаад Азийн төвшөнд Монголын сагсан бөмбөг өрсөлдөх тэмцээнд хүрээсэй л гэж хэлсэн тийм. Гадаадын тоглогчдоос ямар тоглогчдын одоо тоглолтыг хар? Джордан шүү дээ. Клемнал Джордан. Джордан гүзэл чадахгүй ч гэсэн дөрөө гал тэгэл. Джордан чи тэгээ одоо зодог талчд өөр шин залуу. Шинэ жилээс залуу үеэс хэм бол холбогч нарыг үзэх тартай Крис Бол гээд Чансел бас эсвэл Дурант 7 Дурант гэсэн дэлхийн аваргаар Америкт тоглосон. Чадвар мадар ер нь чи тасарсан юм. Эхлэн үедээ жоохон чөлөө цаг зав гаруул юм уу? Амарчл өмрөндөө ер нь л гэхдээ амраал. Тэгэл түмгэн Финсен. Асан мэнэ цагаха. Саасан.
За маань нэвтрүүлэг өнөөдөр мөнх төгшөнг оролцуулаад тийм бэлтгэл дээр нэрч яаж байгаа. Та бас ойдны шишаагийн дасгалжуулагч чарна ажиллаж байгаа юм штэ. Өнөөдрийн бэлтгэлийг хараад тахна одоо баг 2 цаг гарын шахуу тоглолцлоо тийм ээ. Дээд одоо шишээ багтаага ойдны шишээ. Тэгэхээр яг өнөөдрийн бэлтгэлийн онц нь юу байсан бол ер нь одоо энэ универсиадад оролцох ч байгаа багийн талаар. Ер нь бол яг өнөөдөр бол ерөнхийдөө баг чинь энэ баг маань өнөөдөр анх удаа тоглож байгаа гэж болох нь. А зүгээр тоглоодоогийн очих нь бол яг зөв хоорондын жоо хацталтуулсан санаа байсан. А ерөнхийдөө бол энэ ойдны универсиад явах цааш ойдны шигшээ багийн маань 70-80% нь багж шигшээ багийн тамист байгаа. А тэгэхээр ер нь бол самжилттай олцох болцоо байгаа гэсэн үг юм шиг байна. Одоо манай сагсчид нэг их олон улсын тэмцээнд яваад байдаггүй тийм ээ. Таны хувьд одоо ер нь энэ универсиадад хэр амжилттай оролцож байна? Би ер нь дасгалжуулагч болсноос хойш 2009 онд одоо Пак Оксинд дасгалжуулагч Хонконгийн Азийн наадамд явсан. А тэгээд тэгэхэд бол их юм ойлгосон л та ер нь бол багийг яаж үзэх хэвтэй юм тийм ээ. Тамистай яаж харьцах хэвтэй юм. Тэгээд алдаа ер нь дэлгөө нэлээд бусад орнуудын дасгалжуулагчсаас харьц суулцчихсан тиймээс бол нэг байна. А ер нь бол яг одоо энэ ойдны шигшээ багийн хотод би бол нэг ихтэй байгаа. Жохон ихтгэлийн хувьд бол жохон хожиг өгөлцөө. Өдрүүлгийнхаа зочны талаар асуухгүй өнгөрч болохгүй нь л дээ. Хэдийгээр одоо дээдлэх та мөнх төвшин гэдэг тамирчин дасгалжуулдаг бол гэлээ. За эсрэг бол усын хөлгөөд багийн дасгалжуулагч яг та мөнх төвшингийн эсрэг бол танаа багийнхын зөндөл тоглож байсан тийм ээ. Тэгэхээр та бас мөнх төвшин гэдэг тоглогчийн талаас тоглолтын хувьд бол ер нь бол шидэл цайтай. Тэгээ ер нь гадаасаа ха талбаа дээр бие хэцүү авч явдаг. Энэ бол би бол хамгийн ихдээ тамирчин үний хамгийн гол онцлог нь бол талбаа дээр болон талбай гадуур нэгдүгээрт бие зүг авч явдаг тийм. Хоёрдугаарт өөртөө байгаа бүхэл хүч чадлаа дайцдаг тийм тамирчин байх ёстой. Үндсээр мөнхчлөгийн хувьд бол шидэл цайтай, мөн залжийн уур чадвар сайтай одоо ёлоод сайн чинь ирүүлснээр таарч байна. Энэ багийнхаа одоо хамгийн гол тоглогч смага юу манайх энэ бол хасын хөлгүүд баг ялууд баг багт бол хоёр удаа плейофт таарч ирсэн. Мөн л мөнх төвшин яаж хамгаалах вэ тий? Бас тэл одоо бидс нүлээ гэлцдэг ус. Үндсэн бэлтгэлээ дуусаад хүчний дасгалтад орсон юм. Нэг их удсангүй хувцас салж гэрээ зүгарлаа. Түүний нэг өдөр ерөнхийдөө л энэ ядлаар өрнөдөг. Хараад ээж ихээ хийсэн амттай сайхан хоолыг хидээд унтандаа гисээр явсан юм а. Ямартач залхатлын нэг өдөр дарахчих боллоо. Зүгээр зүгээр. За тэгээ одоо утахгүй явах чадвар универсиад тэмцээнд нь амжилт хүсэн амжилтаасаа оролцоод ирээрээ бэлтгэлээ сайн хийгээрээ тамирчин нэг өдөр нэвтрүүлгийн оролцогчоор одоо орох урилгыг хүлээ авсан. Баярлалаа. За танай ажлын хамт олон чигсэн ажлын өдөр амжилтсэн. Эксотик болцрол болгох хэрэгтэй.